Маш баярлалаа. Тэгээд өнөөдөр үзэж байгаа одоо шоу бүжиг шоу хамгийн анх гарч ирсэн цагаас эхлээд бидний дэмжиж байгаа бүх үзэгчдээ маш их баярлалаа гэж хэлье. Би одоо маш том ташуур өөртөө авчлаа. Тэгэхээр үнэхээр би одоо хичээх. Тэгээд оридо болон бүх бүжиг дэглэж шинэ бүх үдшийг энэ шоу зохион байгуулж байгаа хамт олон маш баярлалаа гэж хэлье. Маш том үнэтэй байлаа. Баярлалаа. Тийм шүү. Баярлалаа. Оридо. Тэгээ ерөнхийдөө бол одоо битүүрийг дэмжиж байгаа бүх хүмүүстээ маш их баярлалаа. Тэгээ итгэлийг нь алдахгүй битүүр үргэлж хичээсээр явах болно. Үргэлж дэмжсээр байгаарай. Хайртай шүү. За баярлалаа, баярлалаа. Сайн дааж байгаа санаа баярлалаа, баярлалаа. Энэ мэдээж үзэж байгаа хүмүүст сэтгэлээ өгөхгүй. За битүүрийг дэмжсэн одоо бүх хүмүүстээ маш их баярлалаа гэж хэлмээр. Тэгээд дараагийн 7 хоногт одоо бүр илүү сэтгэл догдсон тийм үзүүлбэрийг үзүүлэх болно гэж хэлээ. Тэгээд спортын яаж бүжгэж чаддаг вэ гэдгийг харуулгаар би одоо байна. Энд байна. Тийм шүү. Нөрийн заяа. За бүх дугаар дээр дэмжсэн бүх хүмүүстээ маш их баярлалаа. Мессеж саналаа харангүй хэлж байгаа та нартай баярлалаа. Хамтрагчаа дараа 7 хоногт тэрнээс цаашаа магадгүй улам илүү сайжруулах мэдлэгийн хэлсэн тийм ээ. За тийм шүү. Баярлалаа. Амжилт хүсье. За Джеки Спаро. Я. За мэдээж сайн буюу маш эрчимчтэй гэж сонсомоор байна. Тэгэлгүй яхаа маш сайхан байна. Тэгээд явсан саналаа өгсөн бүх үзэг шаардлагыг таамагтай маш их баярлалаа. Маш их урам зориг болж байгаа шүү та нартай. Маш баярлалаа гэж хэлмээр байна. Халихан. Баярлалаа. Маш их баярлалаа. Цаашдаа ч гэсэн хоёрыг дэмжээрэй. Энэ хүний байгаа бүх агсыг туслахыг гаргад үзүүлэх байлаа. Баярлалаа. Тийм шүү. За баярлалаа. Ингээд миний хажууд байгаа эдгээр оролцогчид маань эх 7 хоног та бүхэнд бэлдсэн үзүүлбэрүүдээр танилцуулах болно. Бидний бүжгийг таад маань үзээрэй гэж урьж байна. За одоо харин мандалтай хамт байна уу? Баярлалаа амраа. Эндсэн хүмүүсийн сэтгэлийг сонслоо сайхан байна. Харин одоо тоглол дүүрэн эх 7 хоногт гарах уу үгүй юу гэдгээ шийдэхээр гурван хос та биднийг хүлээн зөвшөөрч байна. Яг одоо 90 дараалалгүйгээр дараагийн 7 хоногт бүжгийн талбайд гарахаар болсон хоёр оролцогчийг түрүүлэн зарлана. Тэд бол